боловсрол телевиз, Fremantle компани албан ёсны хэрэгтэйгээр Woo, Social Pay, Crocus Event Hall үзүүлж байна. Орой минь, таны үрд өмнө хизээч үзэж байгаагүй хамгийн хачирхалтай, сонирхолтой цоошин шоу нэвтрүүлэг эхэлж байна. Тэнгэр хідэж хинэ харанхуй байна. Одод төдий чинэ гэрэлтэн гэж ярьдаг. Тиймээс бид Монголын оддыг илүү тод гэрэлтээс гэсэндэ тэднийг түнэр харанхуйд оруулахар шийдлээ. Тэд түнэр харанхуйтай нүүр тулах болно. Хамгийн гэгээлэг сувгийн хамгийн харанхуй шоунд тавтай морил. Ээ яаж юм бэ? Ээ та нар яаж байгаа юм бэ? Ямар амар юм бэ? Юу? Түнэр харанхуйд нэвтрүүлгийн ивент идэвч Woo TV болон видео стриминг үйлчилгээ шинэ үеийн дижитал хитэвч Social Pay. Оролцогчд маань өнөөдөр түнэр харанхуйд маш хүнд хэцүү, аимшигтай, чихүүдэс хүрэм 3 даалгавартай нүүр тулах болно. Та нар биднийг магадгүй ямар хэрцгий юм бэ гэж бодож байж болох юм. А гэхдээ яаран дүгнэлт хийхээс өмнө өнөөдрийн оролцогчдтой танилцъя. Сайн байна уу? UB Comedy-ийн Бата байна. Юу нэл бас арахгүй зүгээр арахгүй хонгил руу орно гэж бодож байна. Хонгилийн шиг. Би бол бэлтгэлтэй байгаа. Бас алмур толооноор бас 2 цаг хичээлсэн. Өөрөөсөө л айдаг та. Сайн байцгаана уу? Топ модель уянгаа байна. Дайз хөөц дүүрэн чаленжтай авах гэж бодож байна. Айцыг бол яг гаднаас нь дүгнж чадахгүй хаа. Өөрийгөө бас 20-нд энэ нас надад өөрт маш том сорил болж байгаа учраас түнэр харанхууд одоо яаж явах аа хэдүүлээ хамт үзье те. За сайн байна уу? Намайг Лаврович Билгүн гэдэг. Одоо ай хайцэгт ер нь хүнээс л хайдаг шүү дээ. Хүнээс их хайна. Амьдрал бол тэгээ бусд юмс нэг тийм амар айгаад хитрхий хитнээс үгүй шок авдаг зүйл бол ер нь ховор. Ер нь бол нэг ам гарахыг бол хүсэхгүй байна. Үйл дээрээ харуулна да. Сайн байцгаана уу? Би дуучин шийтлээ байна. За ингээд түнэр харанхуу гэсэн шоу нэвтрүүлэхэд оролцох гэж байна. Тэгээд маш их айцтай байна. Яг юунд орох ёгоогоо бол мэдэхгүй байна. Миний хамгийн айдаг зүйл бол могоо аарч хоёрхгүй юу. Тэгээд тэр хоёр л бити өнөөдөр надтай тааралтайсаа дуун дарыг дуударыг дүүрээ суугаа гэд таринаа уншиж байгаа намайг хамгаалаарай гэд. За орой мэндийг хүргэе. Орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. Тамиг харж байгаадаа би маш их баяртай байна. Гэхдээ та нар намайг харж байгаадаа одоохондоо баярлах хэрэгтэй. За тэгэхээр эн дээрэд төрж байгаа хамгийн ихний сэтгэл юу вэ? Энэ хамгаалалт яг юунд хэрэгтэй юм бэ? Би бас гайхал. Энэ тэндээс гинт бас цохилтууд орж ирж магадгүй. Би бас бэлтгэлтэй байгаа. Тэгэхээр энд хүрэлцэн ирсэнд дахин баярлж байгаагаа илэрхийлье. Эхний даалгаврыг яг одоо таа бүхэнд танилцуулах болно. Юунд төрөнд бас асуулт асууя. Харанхуйд хамгийн төрөнд та бүхэн юу та тааралтахаас айх байсан бэ? Шавж. Шавж. Бүх төрлийн шавж. Аалц. Аалц. Йоо. За хүний ертөнцид бол хүнээс айх байдаг. Энд бол одоо өөр ертөнцид байх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр одоо мэдээж шавж тэмтрэх эвгүй байх тий. За эсвэл нэг юм аалцыг тормороо гэж хэлдэг байх юм шавж. Тэмтрэхээс гадна шавж идчихсэн үү? Үгүй ёо. Өөртөө ч мэдээг өйдсөн байж магадгүй шүү дээ. Уянгагийн үү? Амтных нь биеийн хэмжээ жижигрэх тусам айх магадлал өндөр ээж магадгүй. За миний хувьд харанхуйд та нар юутай таарвал айц байх вэ гэдгийг мэдчих авсандаа маш их баяртай байна. Нэг нэгээр нь тулж ажиллана. Яа. За ингээд даалгавраа танилцуулъя. Эхний даалгавар та нарын нүдийг гарч нь орлох болно. Яа на одоо тэгээд айгаад өнгөө болох үү те. Тэгэхээр хав харанхуй учраас нэг авууштай зүйл байна. Хүмүүс юу вэ гэхээр та бүхэн нүдэрээ айцыг мэдрэхгүй нэ. Зөвхөн хурж тэмтэрч үзнэ. Гэхдээ та нарын гар энэ даалгаврын дараа ямар шоу болсон байхыг би төсөөлөхөд бэрх байна. Талаа галахаас.
Хөлөөрөө ингээд зөв хамгийн гол нь өөрийгөө л ялах нь надад бол чухал юм. Та дөрвийн өмнө шилэн хорго байна. Тэгэхээр харанхуйд шилэн хоргон дотор юу байгааг та бүхэн гараараа мэдэрч үзээд ялагч маань хамгийн их гараа хазууснаар тодорхой. Хазуулсан наа. Юу вэ? За энэ бол нарги байлаа. Хүрх мэдрэмжээрээ хамгийн зөв таа чадсан хүн ялагч бол. За ингээд та дөрөвтөө амжилт хүсье. Эхний даалгавар тийш буугаа. Явхов. Санаа зовоол юм ер нь юунд орчваа нөө чөдэн засаага би юу хийчихвэ гэдэг шиг л юм болчих. Харанхуй өрөөнд байрлуулсан шилэн хоргон дах амтай болон амгүй зүйлсийг оролцогчд нүцгэн гараараа тэмтэрч юу болохыг таах ёстой. Айдсаа даван туулж дөрвөн хоргонд байгаа зүйлсийг хамгийн бага хугацаанд бүгдийг нь таах нь гол зорилго юм. Тэд могод хоргоноос даалгаврыг гүйцэтгэж эхлэх ёстой. Тэдний харанхуйн төсөөллийн айцаа даван туулах чадвар туслах юм. Харанхуй гэхэр чинь бас бодхоорлж явах хөт байх шүү. Би харанхуугаас айдаг. Ер нь бол бүх эмхтэй хүмүүс харанхуугаас айдаг ах гэж үздэг. Би бол харанхуугаас бол амар айд юм байна. Тэгээ бас айцтайгаа нүр тулы гэж утсан юм. Тэгсэн чи ёо. Йоо. Уу. Явж болох юм уу? Ямар юм гээд дуртай. Гинт огцом харах болсон чинь бүр ингэж юу ч харагдахгүй. Харанхуйд ямар ч хүн орон зай мэдрэмжээ алдаж, зүгээр алдан төрдөг. Тиймээс тэдэнд багахан тусламж хэрэгтэй. Ямар юм гээд та. Дорцсон дотор л ингэж явдаг байсан та. Аа. Алц. Йой. Хайрцаг нь хаана байна? Ямар хайр харах юм бэ? За. Болё. А энд нэг хайрцаг байна. За. Тэгээ урагшаага нэг хоргонууд дээр бүр хүнээр төшүүлж очлаа. За энэ ихнийх нь. Тэгээ баруун тишээ те. За эхэл. Им харанхуугаас би бол үнэхээр амар айд юм байна. За могоо. Ямар юм бэ? Чихнээсээ могоо шүү дээ. За яг амьд могоо ах шиг байсан. Тэг яг зөөр ингээл арьсанд нь өрхөд л яг шууд би ард сэжсэн л таа. Яа, ёо. Ёо. Мага. Хүйтэн тэ жоох ингээд мага биш ч юм уу, гөрөл ч юм уу гэж бодсноо. Ингээд явуулсан чинь утгахлаар мага гэдэг чинь дан ингээд яг нөгөө дуурдсан шүү, тэ. Мага. Мага. Ёо, яг миний хамгийн айдаг амтай хамгийн төрүүлж байсан. Би бүр утаа. Хүссэн гэдэгтээ бүр итгэхгүй байна. Мага байсан. Им дээдлийн гадаргуун хатуу ахаар нь би за энэ юу байна? Ясмэлхий байна гэд. Ясмэлхий чинь хүрхээр хөдөлдөг шүү дээ, тэ? Хөдлөхгүй байсан. За. Чиг уусан. Ямар муухай юм бэ бүр. Юу вэ бүр? Юу гэдэг нь мэддэхгүй. Юу вэ?
А хам барахцаа ч юм уу? Ээж юу юм бэ? Мэхий биш юм уу? Амтай бол амгүй зүйл гэсэн болохоор нь хам барахцаа гэсэн зүг байсан. Өтнөд. Үт юм уу? Энэ үт шүү дээ. Йоо. Йоо яваа аваа бич дээ. Аа! Үт. Энэ юу вэ? Йоо. Йоо. Йоо яна. Загас юм уу? Үхсэн загас шиг санагдсан. Хам борхоцоо. Ананас яг нэг юм загас хайрстай амтэн шиг санагдсан хайрс. Тэгээ хайрс нь ингээд хуурай газар дээр гарч ирээ хатцсан юм шиг. За зэн нэгдэр штен да ингээд асагт юм байж. Йой. Йой. Ананас. Йой тийм ээ. Тэгээ бүр төвлөрөхгүй байна. Холгон. Холгон байх шигээс тэр харах юм уу те. Гэтэ надаа амир тийм хөөрхөн долоохан санагдсан шүү дээ. Яа ч юм. Яна. Эй чээ юу юм бэ? Үт юм уу? За ичээ. Ямар юм бэ? Айс. Йой! Юуэ! Йой! Аль цуу! Эдэ! Хулан! Болсон уу? Аль цуу! Хулан! Би айчих юм бэ одоо? Болсон юм уу? Болоог юм уу? Болцмо. Ой! Ой! Гоо болцмо аа. Юу ч харагдахгүй шүү дээ амар цэв. Яаж юм харанхуу болгосон юм? Юу? Мили. Энэ юу юм бэ? Ут бут уу? Энэ холгон шүү дээ. Йоо! Ямар юм бэ? Жичгэн гэл хөлн ингээл хам дээр эргэнүүлэл голгож унаал. Эхний даалгаврыг биелүүлж дууслаа. Эхний даалгавраа биелүүлсэн та нарт баяр хүргэе. Би та нарыг хяналтан дээр харж исэн. Тэгэхээр та нарыг хүрсэн амтд та нарыг хүрсний дараа илүү их ад жаргалтай 10 жоо харагдлаа. Та нарыг нар салхи үзээгүй нандин гар тэд нар таалагдсан бололтой. Амар эсэ амар эсэ. Харин хишигдлааг таны сэтгэл ямар вэ? Би таныг харж исэн. Одоо ч гэсэн уйлмаар л. Уйлмаар л санагдт юм бэ. Даалгавар хэр санагдав? Хамгийн их айсан зүйл чи юу байсан бэ? Хамгийн гол зүгээр нөө таасан амтд маань тийм амар амтд байгаагүй. Зүгээр нөө хүний юм нэг юм айц дээр зүгээр тоглолцсон байгаа байхгүй тий. Батагийн хувьд бата нилээн 50 харагцсан. Тийм үү? Одоо ч гэсэн 50 чи юу вэ? Аа, миний хувьд бол могоо байсан. Аа. Тийм могоо тэгээд яг харах. Харах байсан уу тэр олгон байсан яг юу байсан бэ? Юу ч юм болонд ингэсэн цогсчихсэн. Уянгагийн хувьд хамгийн түрүүнд түрээд хамгийн ихтгэлтэй шууд таач чадсан зүйл юу байсан бэ? Могоо хамгийн амархан таагдсан. Гэтэл миний яг хамгийн айдаг могоо өт
Билгүн сүлийн хоргон дээр маш их цаг алдсан харагдсан. Тий. Тий. Тэр бол ихтэй үнэхээр мэлгдэв юм булчнаадсан. Тэнийг хөлтөө яг юу юм тухтай барьж үзсэн штэ. Барьж үзээд нэг юм өстэй аалзсан гэж болцсон юм уу? Яг өстэй аалз байна да гэхэл эхлээд хүрээс хандраад тэгсэн нэг гулжгнаад явцсан. Тэгэд хулган гэж бодсон мөртөө биш байгаадсан юм уу? Тэгэд азар нөө сүүдээс нь барьж аваад мэдсэн юм уу? Холгоч сүлтэн штэ. Тэг чи харах байсан юм биш те. Йоо үр амир. За тэгэхээр та дөрөвт эхнийхээ даалгаврыг ямар ч байсан амжилттай гүйцэтгэ ард нь гарсан баяр үргэ. За тэгэхээр хүн бүрийн хөрөлдсөн үдсэн энэ гар тийм мундаг байгаагүй мэдээч. Эндээс бид эхний шатнаас нэг хүнийг хасах ёстой байгаа. Йоо. Тэгэхээр та бүхнийг яг урд харагдж байгаа тавцсан дээр. Йоо. Урагшаа нэг алхан зогсгоё. За манайхан, манайхан үү хүсч байна. За. Хамтдаа шүү бүгдээрээ. Авчиогоос нь шүчнэ угаас. Угаас хажих гэж орж ирсэн юм чи тээ. Яаж хасах ёстойг би хэлээ. Мэдээч эндээс хамгийн урт хугацаанд даалгавраа биелүүлсэн хасагдах хэрэгтэй байгаа. Яг миний төсөөллөөр бол энэ доор хүйтэн 60 метрийн гүнд хүйтэн устай. Йоо. Мөстэй юм усан сан баг. Энэ бол миний төсөөлөл. Тэгэхээр би энд баасрыг дарав. Баасрыг дарсны дараа ихний оролцогч маань хасагдах нь. Нэрийг хэлэхгүй юм уу? Нэрийг би хэлэхгүй. Энийг зөвхөн баасар л мэднэ. Оо. Бүгдээрээ хамтдаа тоглоцгоё. Йоо. 5. Йоо. 4. 2. 1. Йоо. Йоо. За, за тэгэхээр даалгаврыг амжилттай биелүүлэхгүй бол юу болохыг та бүхэн харлаа. Талаа маань унсан да. Тэгээд яг миний таамаг хэлснээр бол яг л явсан. Яг супер баатар мэд байвч айсанда ялгдсан тохиолдолд нэг нэгээрээ хасагдах нь байна. Дараа дараагийн даалгаврт нь амжилтыг хүсье. Эхний даалгаврыг харамсалтайгаар орхисон хэшиг талаад бид маш их харамсаж байна. Далаа минь дахиж энхүү нэвтрүүлэхт орой бидрийг дахин саналцъя гэж бодохгүй л болов. Ялагдвал хэшиг талаа болох юм байна. Дараагийн даалгаврт нь амжилт хүсье. Өдрийн ивент төгч шинэ үеийн дижитал хөтөвч Social Bay. Өдрийн ивент төгч Woo TV болон видео стриминг үйлчилгээ. Дараагийн даалгавраа өргөжлүүлэхэд бүгдээрээ бэлэн үү? Бэлэн. Woo! Дараагийн даалгавар дүүлэн нисцгээе. Манай баг хамт олон бэлэн дараагийн даалгаврт хүрч. Урд метрийн өндөрт нарийн замаар холбогдсон AB2 тавцанг байрлуулсан. Оролцогчид AC-с BC хүртэл ямар нэг хамгаалтны онцгүй тэнцвэртэй явж хүрэх ёстой. Хамгийн бага хугацаанд замыг туулж чадсан тэр оролцогч ялалтанд нэг алхам ойртоно. Гэвч яг үнэндээ тавцангийн өндөр ердөө 20 см байгааг тэд мэдэхгүй. За хоёр дахь удаа харанхуулаа орсон чи илүү бас яг юутай үзлээлтэй илүү би бас сэтгэл санааны хувьд л арай бэлтгэлтэй байла. Тэгээд дэшиг нөө нэг дүүлэн хэснэ гэд тийм хүлээлттэй орсон. Гайхна. Халан гонгоход халууны чимээс эхлээд айчлаа. Байга учраас нэг юм нэг газраас нэг юм шүүрээтэй. Тэгээ буцаад нэг юм хайцганд хийх ч юм уу. Тиймэрхүү даалгавар байх гэж бодсон. Түүжлэх гээд байна уу юу? Ямар юм юм бэ? Хөөе. Оо, тэсиг агаарлуугаар гарах. Яаж ч харахгүй тэр ямар юм бэ? За ганц эмхтэй үлдсэн шүү. Хичээ шүү. Миний ард бүх эмхтэй хүн байгаа л гэж бодё та. Хөө амар биш. Яг юм нэг зүудний ертөнцид нисэж байгаа юм шиг нэрэл манай хөтлөгчийн хэлснээр
бүрдүүлэн нэслэлтэй. Маш амар. Хөөс. Гоё шүү. За. Ой, бүрдүүлэлтэй. Эхлээд гаргачаад ингээд намайг савлаадсан л та хоёр тишээ савлуулаад. Хааша юу болоод байна аа? Хааша тааш савлаад бахи. Йоо, ямар юм бэ? Энэ нэлээ өндөрт гарч 2-3 метр нэрийн өндөрт гарчлаа л гэж бодсон. Тэг ингээд өргсөн чинь айгүй юу болт юм байна. Гур хамаг би ингээд хүйттэйгаал бүх шар ус босоод тэг ингээд баримжаагүй болж эхэлт юм байна. Ой, бо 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 цаас токс. Ой. Йоо, ямар юм бэ? Йоо, эсвэл дотор ямар юм болт юм бэ? Тэг ингээд оройн шүн ингээд балга дээрээс ингээд одоо ингээд баг хүлээд ингээд үжилсэн юм шиг тийм ээ. Тийм мэдрэмж аваад хаана бох болдоо гэдэг мэдрэмж авт юм байна. Татхуусыг аюулгүй бэхэлж огцом өргснөөр харамхуйд үнэхээр дээш өндөрт хөөрч буй мэдрэмжийг төрүүлдэг. Заа. Сая газар үзсэн үе яасан гэдэг шүү. Хүүш. Хаана яа өндөр юм гэрчсэн юм шүү. Иргэд энэ. Ирэн бол амар юм байна. Миний энэ нулимсгийн айцыг харсан танаа дараагийн шоунд орох юм байх юм болов уу? За, хайш арах вэ? Яах юм одоо? Гай үсрэлт их үү? Экстрим спортын нэг юм залуучууд ингэж балга дээр гүйж мөгөл хараагаал те. Гэхдээ баг нөгөө нэг цалихшуурсан сонсогдоод нэг юм тим орон зайг мэдрэмж төрдөг. Гарааны давцангаас нөгөө цэгт хүртлэх нарийн шугам замыг өөрөө олж явах ёстой. Доош өнөх эрслээс сэргийж хөлөөрөө тэмтрэх нь аюулгүй юм. Дөнгөж нэг хөлд орж байгаа хөвгчиг гэсэн ингээл тэмтчихэл явлаа. Баруун зүүнээ мэдхгүй болж байна. Урагшаа хашаа мэдхгүй. Аагаас бэцэх те. Яа нарийнхан юм бэ? За. Хөлөө ингэж яг ээлжэж ингэж солибож явах юм бол ер нь бол тэнцэр алдаа онч гэж хэлсэн л байна. Тэг ерөөсөө ингэж нэг хөлөө ингэж зөөгөөд. Энэ миний өстө. Хард орж ирсэн зүуднээс ч амар юм байна уу? Удаан сэтгэл санаагаа төвлөрүүлээд нэг л бороо гიშгчих юм бол нэг ангал руу ч юм уу унчих гээд байгаа юм шиг мэдрэмж байна. Йоо, энэ яа нарих юм бэ? Төсөөлөн тэднийг хэдэн метрийн өндрөөс доош унагахыг таамаглахын аргагүй. Хүүшээ. Арих юм байсан. Ингээд хугацчих гээд байгаа юм шиг. Тэгэл ингээд яа нэг давжон дэр гიშгэж яг гэдэг урд нь ч те. Тэгэл ингээд би баг юу асаа? Энэ баг болдог бол пүүзэр баг хатсан баха энэ тэр нарих юм аа. Яа, ямар юм бэ? Йоо, ой. Эй, монголчуудаа. За явчих шиг байна хаа. А юу нингэсгээд явчих зүгээр юм шүү. Тэнцвэрэд сайн мэдрэх. Энэ мэдрээд явчих зүгээр зүгээр юм лээ. Окей, окей. Окей, окей. Тачуун. Оо, за дараагийн тавцан руу ирчлээ. Оо, бурхан минь сайн байна уу? За чадсан шүү. Аа, зүрх амир салган чинь аа, тэмцээн чи одоо дуусгах чадах юм уу? Битэхгүй байна. За юуны тулд модель илээ. Хичээ шүү, нэг шугамар явж гин. Амар анхааралтай. Чи зам байгаа мó? Хүүшээ. Чо. Мон жоо хүйдэ энэ ч тоо. Ямар амар юм бэ? Үх. Аа. За. За. Хөп. Ярих юм бол их анхаарал бас харин дээ. Эсвэл дээ ингээ яриад го сонирхолтой баймаар байдаг. Тэнцрээ хаалтад унчих гад айгүй хэцүү төвхтэй болоод байдаг тий. За айлуу. Яач юу? Ха? Болцсон юм. Бүр өндөр. Хамгийн өндөр 13 см-ийн дөвлөлтээр явхаач амир байна ш. Барэний цэгт амжилттай хүрсэнд баяр хүргэе. Болцсон.
доор олцох уу? Буцаад гарааны тавцан хүрэх замаа өөрөө олж явах ёстой. Би за цэг дээрээ хүрлээхэд маш их баярлалаа. За окей. Би чадсан ямар ч гэсэн ганцаараа болцсон юм. Эмэгтэйчүүдийн төлөө ганцаараа болцсон гэд чадлаа гэсэн чи буцаад явах хэрэг нь би тоглож байгаа байлгүй дээ. Үгүй байлгүй дээ. Яаж буцах юм бэ? Ямар юу юм бэ? Доор 2 метр байх хэвчтэй. Аа, сандарт юм биш үү? Буцаа явахад бол ингээд нэг үдсэн киноо ингээд хүн мэддэж швэ. Тэгээд өөр ингээд ямар цаашаа явах юм одоо энэ нарийнхан одоо гişгүй байхгүй швэ. Ямар амар юм бэ? Яг унах гээд ингээд би тэмцээ алдсан. За ингээд одоо унчт юм бэ. За ингээд хасагдчихлаа гэж бодсон байла. Тэгээд ямар ч ингээд гүрийн сараагаар гайгүй юм аа би тэгтээ хүрсэн. За окей. Миний гарт уулна. Нэг. Гарт уулна нэг савч юм уу? Нэг урт юм өгсөн бол амар тэнцэртэй байгаасан байх тий. Аа за. Окей. Оо. Эцэ яа. Миний эрэгтэй хүмүүс юу гэж ойлголт юм бэ? Ямар ч ихсэн аагаас бэ. Бээгээс аац хөрн гэдэг миний сая зориг байсан. Ерөөс юу ч ботсонгүй. Буух тавцангийн хажууд байх шатыг өөрөө олж буугаарай. За. Үгүй шат байхгүй шүү дээ чи. Үгүй шээ. Тавц юм уу? Тавц юм уу? Үгүй шатлаа наа бэ? Ой, шал юм шүү. Ха? Шатнаад байгаа бол гэсэн тэмтрээ байв гэдгүү. Юу вэ гэж гараа гэсэн чинь нэг л биш ээ. Аюу хуурдагцсан мэтэрч байгаасан тэгэл. Энэ зүгээр газар байгаа юм шиг. Тийм шүү дээ. Би зөв шалтан дээр байна шүү дээ. Йоо, гоё яг мэдрэмж бас өглөө. Тэг юмдгээр яг дээр гарцсан юм шигтэй яг ингээл юмдэр ингээл өргөөс гаргаж байгаа юм шиг. Тэр бол нөгөөг алхуурч чадлаа. Би гэхдээ энэ дээр яалсан ч ялаагүй ш. Өөрөө амар барах ч юм нэр шүү. Ийм амар замаар. Миний зүүднээс амар. Юун загвар өмсөч 13 см дөөфөл энэ бүр амар байлаа. Бурхан минь. Аа. Ич шат биш байж тээ. Нөгөө буухад байхдаа ингээл хоёр өвдгөө газар хөрөхэд яа газар минь гэдээ үнсмээр санагдлаа ш. Чи мэтэрмж гоё байлаа. Яс. Яаж ах вэ? Гэтэ ямар ч гэсэн модулуудынхаа нэр төрийг өндөрт өргөж авч гарсан шүү. Би ч чадсан. За ямар ч тач сайн мэдээтэйгээр эхлэе. Бид 2 дугаар үе маш амжилттай давлаа. Баяр хүргэе. Баяр хүргэе. Энэ бол тэнцвэрийн шат байсан. Тэнцвэр. Тэнцвэр болохдоо та нар хэрвэ? Хэр гэж өөрсдөө бодож байна. Бас унангаалдаалдаалдаал буцаал тий. Тэнцвэрээ болол анхаарлаа их төвлөрүүллээ. Тэгээд сая ямар ч амжилттай давж гарлаа. Даасгараа бол хангалттай биелүүлсэн гэж үзэж байна. Тэгээд бас яг гоё хоржоонтой тий даалгавар байла. Ганц дайчин ганцаардахгүй гэдэг шиг ганц эмхтэй маань хоёр залуутай үлдсэн байгаа. Өөрөө нэг 17 жил өсгөхөд хүртэл сайн өмслөөгээд энэ хоёроос илүү юм баг гэсэн миний хувьцаа. Магадгүй өртөөч махтгүй. Гэхдээ энэ удаагийн даалгавар дээр би өөрөө өөртөө ялагч байсан. Одоо эндээс мэдээж нэг нь нэвтрүүлгийг орхих болно. За. Та нар мэдчихэж байгаа. Урагшаа нэг алах юм. За. Яг энэ үедэр л гээд зүрх пал гээд ах юм. Одоо бол хасалтын бас уралдаас айх бас мэдрэмж ялгаагүй л төрчээ. Нөгөө хэрэг миний яаж гүйцэтгэхийг бас мэдэхгүй шүү дээ. Дараагийн шатанд хэн шалгарх вэ? Комедиан Бата. Модель Билгүү. Уучлаарай. Модель Уянга. Энэ гурвын хин нь дараагийн шатанд үлдэх вэ? Шууд тодруулъя.
сэтгэл ямар байна? Батаа, шууд хариулъя. Йоо, би уянгаг унч болоо гэж бодсоо. Хөө ямар муухай. За, үнийг хэлэхэд. Тийм, тэгээд вау, бэлгүү гэж боддог байна. Уянгаа хин гэж бодож ирсэн бай. Одоо яг нуулгүй хэлвэл. Би өөрөө ах гэж бодож ирсэн. Арай их урт хугацаанд алхсан бах гэж бодож байна. Одоо сүүлийнхаа шатнд бол одоо чадлаараа л хичээе да тий 90% та хүртэл явцсан байгаа юм чинь. За, ямар тач нэг маань даалгавраа биелүүлж чадлгүй. Хангалттай биелүүлж чадлгүй. Орхилоо. Тэгэхээр хоёулаа үлдсэн та хоёр. Дараагийн шат та хоёрт аз хэвэг гэж би хүсэж байна. Энэ бол бас аз шүү. Та нар мэдчихэж байгаа тий. Мэгтэй юм чи одоо нэг амар өрсөлдөгчийн одоо өвдгэндээ тий. Гэтэ би бол яг өөрийнхөө яг ялтын төлөө явна. Гэтэ бас өрсөлдөгчтэй амжилт хүсье. Сэрэг байгаарэ, бас азтай байгаарэ. Дараагийн шатн дээр уулзъя. Нэвтрүүлгийн ивент тгэгч Food Market by Nomads хоолны ертөнцөөр аялцгаая. Нэвтрүүлгийн ивент тгэгч шинэ үеийн дижитал хөтөвч Social Bay. Түнэр харанхуй нэвтрүүлэг маань та бүхэнд дүржлэн хүрч байна. Дараагийн даалгавар бол харанхуй өрөөнд байгаа ямар амьтдыг нь би мэдхгүй. Гэхдээ тэрхүү амьтдын амьдын жингэн та хоёр тодорхойлон хэлэх ёстой. Магадгүй энийг тоочны тодорхойлж чадахгүй байх. Хамгийн ойрхон бараг цаагаар таасан хүн ялагч болох нь. За ингээд дараагийн даалгаврт тав хэрэг урьж байна. Финалын шатанд тавтаа морил. За. Цэгийн төдийч гэрэл нэвтрэхгүй өрөөнд гар хүрч ойртхон битий хэл. Нэг байшинт ч байхыг хүсэхгүй амтд цугларчээ. Тэднийг нүцгэн гараараа тэмтэрч амьдын жинкэн тах амаргүй даалгавар тэднийг хүлээж байна. Айцтайгаа нүүртүүлж үнэнд хамгийн ойр хариултыг хэн хэлж чадах бол? Сорил алхам дээр сандрал маань багасж байгаа ч гэсэн айц маань ерөөсөө дарилахгүй байна. Зүрхний цохилт улам л хурдлал битгүй. Би танараас айж юм. Хаалганы чимээ ямар муухай юм бэ? Энэ тэмцээн дууслаа гээд баяртай гээд үүд хаасан хаалган хаасын дараалыг сандрал айц юу нүрэ арилах юм шиг байна. Эхний хэлсэнд би зүгээр тэр нэг бухал тэр нэг сүрлэн өвсөний өргөж мөргөж үзсэн шалт тэр нэг надаар зүгээр өвс өрөл юу байна? Хөдлөд. Аа энэ зүгээр бухал өвс юм уу? Ийм нөгөө овоосоо өвс чинь дугуурд юм бэ? Тэрийг амтан байна гэж ихлээд цочлоо. Биш үү та амтан хайртай та ямар амтан байна? Хүрлцэж байгаа зүйл юу байсан бэ гэхээр юм ностой амтан байсан. Яа окей. Эдээ. Янгэр яма. Хөнөмө. За 70 кг. Яа! Хөнөн. Хон. Аа. За үз хит юм бол. За 60 кг. Йоо, за бас л гоё юм байна. Эч. Энэ нэг юм дуграад байна. Нэрэшө. Юу вэ? Аа, стаймер дуграад. Энэ юу вэ? Дараагийн юу ингээ бүр гэл бүр амар сонь ингээд амьсгатаад байгаа юм. Энэ зүгээр нэг юм хотлоо саунд эффект тавьчих те намайг айлах гэт юм гэж бодоод. Юу? Юу? Үнэхээр яг бүр амар сайн хатуу юм битээс. Амар хурдтай сайн нааша тотно дайрсан юм. Яа. За за. За би энэ яг юу гэдгийг мэдэхгүй байна л да. Тэгээ миний хамгийн айдаг.
За үгүй байлгүй дээ та нар тоглож байгаа байлгүй дээ энэ арслан марслан биш үстэй. Аа би энэ дуулна амир хайртай шүү. Нэр шүү. Юу вэ наа? Аа би тий газар гойсон шүү. За хаах яах вэ? Чиний жингэл болох нь. Юу вэ? Тэгээ хойноос нь хурсан чи ингээд сүүлийг барьж утсан чи бүр юм арцгар бүр юм өлөг өрөвлөн тэн цаавар юм ааш. Аа энэ жижигхан юу ах шиг байна. Гүрүүл. Окей. За энэ матар байна. Матар байсан. Гүрүүл шүүс матар л байгаа гэж бодсон л даа. Матар. Йоо ямар амар юм бэ? Та нар яаж байгаа юм бэ? Йоо. Яг матар гэдгийг нэг мэдсэний дараа бол би бүр яг нэвтрүүлгийн зохион байгуулагч нарт үнээр гомдсон. За за жин нэг 20 15 хил хаа. Матар ш нэ тий. Энэ хараа барьж агаар жижигхэн матар байна. Миний атлаа 3 кг. 3.5 ч юм уу. 3 кг баха. Амир хөөхөн нуруутай 5 кг ч юм уу. Бидний ханд чара 5 кг. Ээжээ! Ээжээ! 5 биш 7. Тэгээ матрига килограмын таасан буруу гэхэр нь өргөөд үтсэн. Би матрыг өргсөн гэхэр чинь ёо. За хонгор минь одоохон би эсвэл ганцхан би ирчих бидний хадчих яраггүй. Сэрэслээ энэ хараа 40 кг биш үү? Ямар новшин юм болоод. Ёо. За чи энэ юу? Хуцтай юм шиг байна. Хөн хүн биш үү? Эмхтэй юм. Эмхтэй юм байна. Уучлаарай. Тэгээ яг мөмнөөс нь барьсан л да. Ямар амир өндөр юм бэ? Надрахгүй биеийн өндөртэй амтга юу илэ ботсон за бууг юм болоо юу юм бэл за энэ. Арайч тийм том амтда орж ирэхгүй. Тэгээ хурсан чинь. За болтоо хүн байна штэ. Хүний чи яах юм тэрх юм уу? А нэлийн зузаан байтай байна. За, уучлаарай. Тэ хамаагүй их чинь хэлжвэл битээ санаа зовоорой, битээ гомдоорой. Аа, таа штэ. Та нэг 75 орчин болов гэдээ бас нэг жоохон махлагддаг байсан л та. За, 80 хичээ, уучлаарай. За, онгор минь 69. 70. Битээ уурлаараа уучлаарай. Ахад нэг үлчи. За, тэгээ нөгөө эмхтэн чинь тэрлээ. Жингэн болдгоо. 63. Уучлаарай. 60 гэсэн maybe 50 идчихэж магадгүй. За энд бас нэг амттан байна ямар амир. Би яг батрын одоо нэг шокноос одогт гарч чадахгүй. Уучлаарай жингэн буруу хэлсэн бол sorry. Гэтэ амир гой биттэй хэлсэн шүү. Нэр шүү. Хөөш дахиад ийм. Үгүй л юу те. Яст мэлхий байна. Хамгийн сүүлийнх нь яст мэлхий байл л да. Тэр бол амархан байс гайгүй. Нуугдцсан болохоор нэг айдсгүй. Өө хөрхий зайлвал нуугдчихлаа. За энэ бол нэг 5 кг байна уу? Аху яст мэлхий. Хайрт яст мэлхий. Энэ бүр 5 жил болсон юм шиг байна. За мэлхий би өөрөө тэжээдэг болохоор мэлхийнээс айгаагүй. За 800 г. Энэ хөнгө юм байна. 800 г. Йоо, баярлалаа. Ямар амир юм. За. Ямар гоё юм бэ хүний гар ирсэн чи. За, хонгор маань килограмд буруу хэлсэн бэл бити гом дээр гоё үхэн байсан шүү. Хөө. Крокус эвэн тоол дээрээс хурж байгаа. Түнэр харанхуй нэвтрүүлгийн эхний дугаарын сүүлийн шатны ялагч яг одоо тодорхох гэж байна. Та хоёрт юун төрөнд баяр хүргэе. Битөрийн хувьд 3 дахь шат маш хүнд сорил байлаа. Та хоёр бол одоо яаж цахилгаан тасарсан хаач харанхуй байсан юу ч олж чадхаар боллоо. Скил нэмлээ. Асуудалгүй. Бата бол угаасаа скилтэй байсан тийм ээ. Ямар ч байсан харанхууд матрыг олж чадхаар бол. Одоо бол надад бол яг юу ч болж магадгүй юм шиг санагдаж байна. Та хоёр мэдж байгаа. Дүрм та хоёроос нэг нь л ялгч болно. 3 сая төгрөг ганцхан байгаа.
сүүлийн шатны ялагч хэн гэж та хоёр бодож байна вэ? Би юу хэдийн өөртөө ялагч болсон. Энэ их айцыг даван туулцсан байсан болохоор одоо эцсийн дүгнэлт яаж арах нь мэдэхгүй байна. Гэхдээ би өөртөө бол ялагч болсон. Миний хувьд сүүлийн шатны яг гүцэтгэл дээр бас өөртөө бас яг хангалтгүй гэж үзэж байна. Ялагцсан ч доошоо унсан ч гомдлгүй. Гомдлгүй. За. Гомдлгүй. Харанхууд энэ олон даалгаврыг биелүүлсэн юм чинь доошоо унах бол айц биш үстэй. Би чинь матрийг 2 удаа тэмэрсэн шүү дээ зүрхэндээ. Та хоёрыг урагшаа алхах нь хэмээн урьж байна. Одоо тэгэл асалтынхаа тайзан дээр дүнгийн мэдээ да. Түнэр харанхуу нэвтрүүлгийн хамгийн анхны дугаарыг хасагдах хүн бол Уянга Бата. Йоо. Тооё. Хамтдаа тооцгоё, гуруулаа. За. 5 4 3 2 1 Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Food Market by Nomads хоолны ертөнцөөр аялцгаая. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Woo TV болон видео стриминг үйлчилгээ. Хамтдаа тооцгоё, гуруулаа. За. 5 4 3 2 1 Баяр хүргэе. Бата. Баяр хүргэе. За, ёо. Анхаасаа ялна гэдэгт итгэлтэй байсан. Яг энэ бол нэг тийм өнгөрөө байдлаар биш үү? Тэгэхээр баяр хүргэе. Та 3 сая төгрөгийн эзэн болсон байна. Түнэр харанхуй нэвтрүүлгийн анхны дугаарыг ялагч боллоо. За, баярлалаа. Ёо. За, 3 сая төгрөгөө авах та. Тэгэж байна. Яг одоо таны 3 сая төгрөгийг шинэ үеийн дижитал хитгэж, social pay-ээр шилжүүлэн өгөх болно. За, баярлалаа. Яа, за манай оролцогч нар болдог байсан шүү. Танд хийх зүйл юу вэ? Айц гэж юу юм бэ? Айц гэдэг бол хүний толгойн дотор байгаа зүгээр нэг сэтгэл хөдлөл гэж хэлмээр байна. Баяр хүргэе. Дахин баяр хүргэе. Түнэр харанхуй нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Энэхүү нэвтрүүлгийг бүтээхэд ямар нэгэн амтны ам хохироогүй гэдгийг хэлхэн зүйтэй болов уу? Харанхуйд ч гэсэн давуу тал байдаг. Хэрвээ та ганцаардж байх юм бол яг одоо гэрлээ унтраа та ганцаараа юм шиг мэдрэмж төрөхгүй.